My love. Ямар сүрхий дуулдаг хөөхдөв. За сайн байцгаана уу? Нэгсэн. Хүний олон хүнээ барихгүй ш. Yo. А? If you had what? One shot. I don't know. One of a total reason. Huh? Hey bro, I need the money. I haven't. I'm hungry. I'm just hungry. I need money, bro. No. Yeah, I need money. Back me. I need money. Back. I need money. Back me. Oh. Do you want to check that Zuwa. Oh, no, Zuwa. So do you Kacha, kacha. Oh, no, kacha. Ah, Vietnam. Tang yang yang. Tang yang yang. Kau nak nak bawa ni kita tang yang bawa bang. Kau nak yang kita tang yang tang tang. Ayam domba. Ганган гэнэ гэрэг баг мөс. Гэдэг тань яг дан дан яг дан баг баг. Ой тоглож явах чи ойлгож яваад өглөө. Йоо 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 за за за. Э ажима ажима. А чао хэрэв хэрэв. Ана ту хэрэв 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 хэрэв. Иго иго на Америка. Америка. А Майкл Джордан. Оо е е А сайн байна. Анасио. Иго иго хё иго хё Ирак шум шум апса о о о мани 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 о е я бай а не несё хё хё бакам нэ мачэнэ я а хана тусе 감사합니다. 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 다들 뭐로 와줬지? 비 오줬지 미치. 아 이거 형 이거. 많이 많이 많이. 형 맞아. 어 예. 형 맞아. 자 우리 아버 아버 아버. 오 보이나네 보이나네. 이거 어 형 받쳐. 어때 어때 뭉게 납신 다른 거. 하나 둘 셋. 감사합니다. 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 어이, 없어. 허유도 없어. 많이, 많이, 많이. 오, 이 있어. 거의 마이치게 되나지. 오, 이 놀치야. 턱시 말비. 형, 아니 아니, 이거 이거 너 봤잖아. 밥 먹어 왔어요, 너. 예, 알았어. 아, 맞아, 괜찮아, 괜찮아. 이제 어떤 거 집시오예? 없어. 누구 돈 없어? 허위도 없어. 어, 뭔가. 자, 오래됐어. 자기 나라 배우지 않던 배 타는지. 아주 탁구나. 야물 거였다 왜? 왜 타느리 거여들 그실? Мамик. Юу? Аюутун ба нэг өдөр ч гэсэн хоолнд орчих. Ах нь овсоод жагд авчлаа. Яа, за баярлаа. За сайн байна уу? За, ажил уу цай. За, ямар гоё харагдаж байна та чи. За, сайн уу? За, сайн харагдаж шүү. Ажил тавлаг уу? Тавлаг. За, сайн уу? За, яах гээд туу тав. Аа, нэг ажил байна. Ажил байна. Тгээ цоглуулсан юм байна. Нөгөө за найз. Мэдгүй хэлсэн хэд дамжуулсан юм зү? Хэлсэн. Тэр ирж явна. О, тэр. Нөгөө асардаг гогч наваад ирлээ. Энийгээ бүр саатуула сурцсан юм билээ шүү дээ. Энэ мөн Америк хүчний ч бас олон жил харж байгаа. Харин тийм. Сайн байна уу? Катерина. Энд нэг жоохон саатна. Окей. Окей, окей. Окей, good. Энэ бүр монголоор ойлгох болсон байна шүү дээ. It's nice day, good. Oh, nice, nice. Oh, God is so beautiful, okay? Окей, окей, окей. Ваа, тэр ямар гоё морь вэ? Тансаг аа. Яг томсог явж байгаа юм шиг байна. Энэ уралдааны зам байна. Энэ машин уралдах юм шиг байна да. Ваа, Bugatti аа. Ваа, ямар гоё. Ямар уралдаа юм бэ? Ваа, хитэ машин уралч юу?
Энэ хэрэгцээ бол шивэл дээр юм биш үү нэ? За, ажилтан сайн уу миний дүү? За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, сайн байна уу, Катрина? Hello, hello. It's my friends. Okay, okay, okay. Good. Яг ярьж. За, яах гэт дөө тав. Хэрэг байна аа. Ажил байна. Ах нь бас хоосонгүй ирсэн одоо хаачих вэ? Одоо хатдах. Аа, үгүй мөр баярлалаа сэтгэлд нөөдөл авах шиг байна. Мэдсэн тавлаг уу? Тавлаг даа гоо. За, ясын чуган цаа асраад л байна уу? Гэхдээ тасраад л байна да. Хүүхдүүд нь ямар тоохоо шин Америкчууд ч тэгэл. Нэг нэгэндээ ингээл хань болоо байж ш чаавс. Яах вэ? Одоо чиж баг ингээд 7-8 жил арчв. Тэглэн штт. Энэ үхүүл чи ер нь амьдэрсэн зогсоохоо. Болохгүй штт. Хөөх гэхдээ буянтай амт энэ чи бас цаанаас олон ам тэжж байгаа шүү. Энэ чи миний итэм байхгүй юу? Амьд итэм нэрэн тийм дээ. За. Нутгаас ирсэн юм аа. Яахаа үлдчих. Юу вэ? Айрг. Хоёр юм биш үү? Хэдүүлээ сайхан ярьж сууна. Үй тэгье. Маминь. За. За. Өнөр нэлчээний сэгтгэл. Сэг. Шууд нүд аваа. Магна ажил төрөл сайн уу? Йоо хитэн пиццагаан зөөгөл дүүн байж тээ. Дандаа л адил явдал тохиолдж идэг. Хоёрд гайгүй юу тэгэл? Гайгүй дээ. Юу би сайн нэг уржигдрал нэг харин нэг сонин газар очт. За. Нэг айл 20 пицца захиад. 20. Тий. Тэгээ нэг 20 пиццаг ин аваад дуудлагаар нь очсоо. 20 пицца захиалт үнээр баяа айл бахта махта гэж бодоод хаягаар ноцсон. Үнэхээр баяа хаавалс байна. Хонгийн дарлаа хим байл гэж ин пицца захиалт дуудлагаар явж байна гэсэн. Хаалга гонголоод гэсэн. Хим байсан гэж? Хэн? Майкл Жордан. Ямар адстай. Өнөгөгч яг дүрээрээ ингэж байгаа. Тэгээд аа пицца ган тийш галтгоор оруулах гэх. Тэгээд пиццаг нь галтгоор нь оруулсан чинь хажилтны өрөөнд хэсэг нөхтүүд инегээд байна. Ямар хүмүүс байд юм болоо ямар хүмүүстэй нөхрөлд юм болоо гэд хэрэг турлаад ингээд харсан чинь хим байсан гэж. За. Коби. Либрон, Шакилонис, Жорт энэ дөрөв сууж байгаа хөөх. Мөрөөдөл юм баг их. Дөрүүдээ юу хийж яхи? 13 даа сууж. Окро. Тий. Бид нар ч юусэн 1000 доллар тавьж байгаа 30 оноонд дуралч тийм байж тээ. Тэг хүзэр нүлээ салбарчих. Оо миний дөө гараад нэг төвснээс хүзэр авъя дэр гэдэг. А за ямар хүзэр авах вэ? Хамаагүй анааштай хүзэр авъя. Бажаач. Яа сонсоод исэн явж гэж байна шээ. Тэг хамаагүй хатдуур явчихдээ. Очнод очсоо яг хүзэрдүүд явуулаагүй. Оо миний хань залгаж шті. Хүүхэ Монголын сонир сонсон. Байна уу? Оо байна. За, сайн уу хөшөө? Оо, сэминий хөшөө сайн уу? Сайн сайн. Лагар дээр байгаа юм уу? Тий, лагар дээр лээ. Ямар сайхан дагаарцсан те? Оо, янзын сайхан байна. За, нара сайн уу миний дүү? Оо, сайн байцгаана уу? Сайн. Хөөе, нараа хчи. Оо. Та нар гэр дээрөө залгаад, эсвэл над руу залгаач ээ, эсвэл одоо миний уцыг аваач гэж хилээд өгөөч. Миний уцыг аваач гэд. Ээ, хөөрхий. Хич нь гэрлээтэй ярьсан мэд. За. Цаадах чи хүнтэй суугаад 3 хүүхэд гаргацсан байлээ. Наад л доо чимээгүй гараа нууц шүү. За за нууц чи хадгалъя. За хүүхдүүд сайн биз дээ? Хүүхдүүд сайн өгшө хичээл намарсан. За за. Үй Катрина сайн уу? Оо байна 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 энд байна. Катрина. It's my wife. Hello Катрина. Hello. How are you? I am fine thank you. Thank you. Ээ хөрхи дөө. Сана зохон баггүй дайжгүй дайжгүй бид дайжгүй сайхан байна. Тэр нам уншуулсан уу? Нам уншуулсан өгшөө. За. Хүү энийг үздэг хүн байна. Катринаг асуула. Аа. Хэдэн жилдээ бол нүд анихгүй гинэ өгшөө санаа зовлох гэсэн. Хоорондоо ярих юм яга яриад байгаа юм бэ? Мөгшин ингэж хэлдэг шүү. За за бид хэдэн уулзаа сууж орой тухта ярий. За тгий өгшөө. Та нэг гэр дээрөө залгаад миний утсыг аваач эсвэл над руу залгаач гэдэг дахиад нэг хэлээд өгөөч. За тгий да их чинь хэлээ яас гэцүү. За баярлалаа өгшөө. Над руу ярих тухта ярий. Сайхан зуршил болж байгаа юм байна да. Хилээд үгүй Монгол орны сайхан биш шүү. Та танай нутгийн арги хайж оч. Гэхдээ дөнгүүр юм аа наач. Сайхан арги байна. Танай дундгалд бол хангай арги байна. Дундгалд бол эдээд тест шуугиж байгаа та. Манай нутгийн арги чи чивчгэж байгаа шүү. Өдөрч унгаа барьцсан. Та намтагтаа. Айл болгоо унгаа барьцсан. Гоё. Өдөрт би нутгтай байсан бол өглөө эртээ адуундаа мартаа шүү дээ. Гэрээсээ гараад. Юу гэх хэрэг аа? Хаал гонголгож байгаа юм уу? Гэрээсээ. Хаачих, хаачих. Аа. Тэгэл гэрээсээ гараад ирэх чинь тэр голын хөндөгөр дүүрэн багшилсан адуу нас. Олон адууч янцгаагаар гонголтоор цайх шүү дээ. Тэрэн дундаас би хурдан хэр морой бугуйлтж ав. Шүү. Яг эмнэг болж байгаа юм байна шүү. Яг шүү энэ. Тэгэл хэр морь эмэлж яваал. Сумын наадам руу гараад давхиж игэн шүү дээ. Чүү. Оо, оо. Йоо,
онгосвээ. Шүнжинг эцээ адууч онгос та. Тэгээд тэгээд батаа гэж хажуугаар гараал. Салхи хэсэгрүүлэл давхин да. Төв. Юу нохоо. Батуун дохор араас нохоо хөөдөг үсттэй. За за за. Тэгэл гүвэй тавал сумын төрөвч явж гэн дөө. Төв. Яцга бай яцга бай. Жогоо хөдөл болчихсон шүү дээ. Аа? Дүрсийн үсэхгүй болохоос чи кино гараад ахсан гэдэг юм. Тэгэл наадмын талбайг яваад байх. Алдарт нансалмаа дуулгаал өгтөн да. Хара цаг шумбахыг юм өрөөд хатгаад цоолох тоо. Хаач явсан үгээр хатгаад дуурамба. Цоллоо тайлаа дарасан. Ийвэр тэгэл нэгэн давааны бүхчүүдийг чин дуудаал бүхийн цол дуудаал мор иргэл гин голгол сайхан даа маш их баруун их монгол ус байгуул гэсний нэмэн дүнжин аа тэгэл зүйн өрөөнд дийн ган хүчит гимбэл таны нэгэн давааны гэр бүл юм байна. Гэр бүлэн дэх хүснээ урагаар сонгоод бүлэг ногоон дивжэнэ нэвэн дивсээр гарч ирлээ. Юуэ? Бас юу нохоо байгаа юм? Вэ нөгөө нохоч таксоор байгаас наадын тол борчихгүй да. Гэтэ энэ нохоог цааш даруулчихъя. Сайхан наадчих яах вэ яаж байгаа бэ? Ай ай ай. Наадрын тол байг болчихъя. Ярхаа шиг хоёр тол. Бас цаа. Хашуу. Хашуу. Тэгэл шороо манан хадуулаад тэр үерж бөө юм бол наадамчдыг шуугуулж өгнө. Дадаа царин давсаа. Дадаа царин давсаа. Юу кино вэ? Наадмын энэ кино гардаг үсттэй. Тэгэл наадмын өрөө чинь цаахан наадмын талбай гадна талаар. Хөөшүр. Йоо. Синхэн. Ой шүү дээ. Хөөшүрээрээ. Хөөшүр чинь ингээд дахрал тавьж байгаа л ингээд. Эхлээд нэг ингээд өргөнгө хүч энд нэг мах энд нэг мах тэр доор нэг мах аа. Тэгэл ингээд эргэж оо сайн байна уу? Сайн сайн байна. За сайхан надч байна уу? Сайхан сайхан нэг нэг мэдлэл явчих штэ. Гэхдээ наад нь уушгүй гоё шүү тийм ээ. Сайхан хөөлж байгаад итгэчихээ дээ мөн сайхан шүү. Тэ. Нэрэл ингэж хоошор гэрэлттэй шүү тийм ээ. Биш гэрэлт гэсэн сайн нэг гэрлэр өхиад нэг залгаад өгөөч. Гурван хөлтэй болцсон тустай амьдралтай болцсон байна аа. Ийм сайхан юм ярьж байгаа бидээ таслах. Тийм. Сайхан ба штэ. Тэгэл наад нь тараал. Нэг нийтэд зөвлөж. Тэр голын хөндөг чинь цоорой тал уртын сайхан дууга дуулан шүү дээ. Айрга уугаал. Хорууга гаргаал. Эрдэн засга. Утсан шүү дээ. Энэ нохойг алдчихаач. Сайхан найрлаж яаж байгаа юм бэ? Харин сайхан нохоотой наадам боллоо. Өөр сэтгэл хөдлөлтэй шүү. Нутаг ясч сайхан байш. Та ингэж зовж яхаар буцаач. Одоо арай л олон жил боллоо шүү. Ах нь болоогүй. Мөкха. Та чинь аль аймгийн хэлсэн мэт дэглээ. Хинтийн дадал. Аа тийм. Сайхан нутаг шүү дээ. Хөвч хангаа. Миний нутаг сайхан шүү. Ой багтаа. Зур бууриад жилэ ирияси. Өглөө эртэ нар мандана. За би тэгэл хувцалж хавал гэрээс гарч байгаа юм да. Өөр онгоочлаа. Хөөсө сэтгэл хөдлөө хийчлээ. Гарч амжааг өгөө таачлаа. За гарч гарч. Одоо хаалаа. На на нэг ирцээ хийчих. За тэгээд гадаа гараад харгад чинь өтгөн манан газар дуучихсан. Тэнгэр газар нийлээ өгөлтэй л харагдана. Тэр тэндээс манан хаг зүсэд хөхөөн донгодох чимэ. Тэгэл зүсэн зүйлийн шууд жиргэндээ. Хөхөө
Би хэд наслах вэ? Гүг гүг. Нэг. Гүг гүг. Хоёр. Гүг гүг. Гурав. Гүг. Болдоо ч одоо. Яа. Чото гурав хагас наслалтаа хийчих болоо гэж бол. Яг гүцэлдэ чи дөрөв үгүй чи. Хөхөн давгдах чимээтэй гуралдаад хөвчийн тайгнаас марл бугын урамдах чимээ яг чихэн дэр юм шиг сонсогдд штт. Яг шүү. Энэ бугын урамданд манай гадаа хөвчөж байгаа мөн хөгшин хайник хариу өгмөрэйд нус. Занаха, үтэн. За ингээл ургах нартаа уралдаал. Энд тентхийн дошин дээгүүр дүүрэн тарвг. Хаа зүгээр. Хошгорно гэж жигтэй гэж шүү дээ. Сайхан таргаа юм байна да. Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Боодог идмээр байна шүү тийхүү. Дөнгөж гараа сайхан агаар магаар амьсгалж байгаа бодчих хайш юм биш. Боодог нэрээ сайхан шүү тий. Хилээд явхгүй. Өгдөөч явах. Өдөр шамгийн сайхан. Тэр тэндээс ховоол тэргэн дээр дүүрэн охид өсгөөчөөд Тэнгэр газар нийл тас тас хөөрлөл ирэн шүү дээ. Тас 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 навадавал. Бачаар гоогалдаг хогнод байж. Ингич нэг нэг ямар байд. За тэр бүсгүүчүүдийн инээлгч юм нэр залуус морины хурдаар давчих ярил. Нөгөө сайхан түүдэг галангасааж байгаа. Тойрон үжгэн хийндэй. Хатер тайхан морьондо хасар мендэ шам байна хатрим байга танарта ёхор суга шам байна ёгон хатариш ещё хатариш ёгон хатариш ещё хатариш хатариш я гоё ёо залуус бол нэг удахгүй тэгсгээд гэр гэртэ хайцгаа зя Данда бааваа нэрэлтэн. Хамгийн ахмад бааваа гэдэг цугалж байгаа. Оо нөгөө төгч хойморц уус. Аа хөөд хоохтой. За ингээд л ярьж гарна да. Үлгэр домог туул гачин сайх сайх юм ярина штт. Гоё байх та. Мөнхөөхөө. Наа баагаа чи ярддаг баагаа юм уу? Ямар баагаа? Гэвь баахан баагаа нэрэлтэл хөгшин баагаагийн доо очсон чи хөгшин баагаа нь үлгэр домог янз янз юм яриад байгаа юм шүү. Энд чинь балай бамбар шүү. Бааваа гэдэг чинь хүндлэх гуайлж байгаа байхгүй ойлгосноо? Бааваа. Одоо мөнхөө ахын гэсэн одоо яг тэр нут бааваа гэж хүндлэн шүү дээ. Бааваа. Чамайг бол баба. Баба, бааваа. Пишингээс ширхэн далах гаргаж ирэл. Аха. Үнэрэн зүр гэр дүүрэл явчихна. За тэгэнгүүт ширээн дээр тавиад нимкийн зүсэж хагаад мойлтой досоон ялж аваал. За тэгэл дингийн гэрэл бүхтэл ярин шүү дээ. Гэрэл гэсэн сана гэрлэрүү залгаад өгөө. Энэ ямар ядаргаатай бай. Хүнтэй суц. Гурав. Ийм сайхан мэдэх битээ таслаад. Йоо, бүр нүдэн тарагчлаа. Ямар гоё юм бэ? Үргэ. Катрина ээ. It's okay, good. It's all right. Okay, okay, okay. Oh my god. Чи наадха зөөлн сэрэгэ чи хүн сачаад байгаа чи. Тэр унтахтай амир эвгүй унтаад байна. Яаж? Ингэж унтаад байх юм? Тэр ч айхгүй явах юм бэ би. It's okay. Okay, okay, okay. Good, good. Наа та ингэж зовж ягаар хариу. Баригдаад чамаагүй моцсон дээ шүү дээ. Хайртай ганц ач маань энэ жил 12 дугаар анги төөр гэж байна. Тэрний оюутны төлбөрийг хийчүүлж нутаг уцмаар л байна. Тэгэхээр чи дор ойж та ахаа 4 жил байх нь биш тий. Тэр чин муу сураад улираад байвал та энэ байгаад ахын жаахан амны цөвтэй юм ярьж байгаач. Манайхаа нэг 2 секунд ч гэсэн нуттаа очтой буцаад ирдэг бол гоё тийм ээ. Яг. Танаач айл нутаг үлээ. Би ч одоо бараа аймгийн хүн шүү дээ. Ховтын булган. Баг насны минь тусам сэрэгчлээ. Миний нутагч нь өндөр өндөр сүрлэг уулгаад. Уул их нүцэр хөх тэнгэр тэгээ нийлцсэн. Гэрийн тоноор уулын орой харагдана да.
тас бүргэдэг чинь хилэн хайлт дүүлээ ямар гоё яраад гэсэн бэ? Юу вэ? Юу вэ? Хэрэг явахгүй. А хэрэг байна байна. Ямар айдхан дуурдаг хог байж яаж вэ? Уулын орой дээрс тунгалаг уулын ус шаржин талурсаа. Гэрээ хаяа төвчтэй сонсож ямар сайхан байдаг гэж сэтгэл амгарандаа. Тэг өндөр өндөр уулт болохоор эрт орой бүрийнхээ болно л та. Нар эрт юм. Нутгийн өгсчүүл цуглаа. Хол ойрын сони хачин яриад. Тэр орон би симэрхэн болцоонд гарандаа. Хачгсан чи. Оо морь аргам чишээд ирье. Тэрээс гарч нам. Нүсэр нүсэр том болно чи түүхийгээд л нураад орчих гэж байгаа юм шиг харагдана. Тэгээд анхныхаар бадамын намайг дуудана да. Ай. Сана! Нариче! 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 Юу олон нариче вэ? Цур ятчихгүй юу? Тэгмүүд яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Яасан бэ? Юу батма? Эмэгтэй хүн дотчих ч ойлгохгүй тэнэг юм уу? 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 Тэгмүүд би. Аа батма би удаараас чи яваад очлоо. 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 Яста нуух юмгаар түн байна тий. Инх нь байж тий. Хүнд битгий хэлээрэ. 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 Тэгмүүд хачи уулын аманд байгаа бадмад сайн дорч миний цорыг сонсож шít гай болоод. Яаж? Цор цор сонсогдсон шít. Яаж? Ойгод очиж шít гэхгүй. Юу гэсэн үг? Одоо ингэ хавцал байна шít тий. Тэр ингэ явж очлоо. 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 Дорж гараад ирлээ миний цорыг тэндээс явна. Батма би чам дээр очлоо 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 Тана тэнд юу нэг гар утасны хэрэг байна юу? За баг байхгүй дээ. Тэгээд дорч ээ чаавас би батма таа уулзах замчгүй хоцорчлоо штэ хоцорчлоо штэ хоцорчлоо штэ хоцорчлоо штэ. Тэгээд шүнжиг батматаага хайрын сайхан балыг хамтарч бансуурч Батма минь алсаж байгаадынхаа дах нутгийн ууланда тамгална. Ээж ээ, ээж ээ, ээж ээ, ээж ээ. Ээж нь та хоёртай хамт байсан юм уу? Оо. Оо, за за. Том болоод ойлгоно минь дэ. Чи одоо ойлгохгүй заах. Юу яах? Дугуй баба. Сайхан шой. Хөөе. Батмагийн ээж ээ яах вэ? Чи яах оо? Юу гэсэн? Би чиний авэ яах юм бэ? Батмач яг ээ чи ээ чи ээ чи ээ чи ээ чи чи яг ику хаши Затрасны манд За миний цөр ямар зоригтой вэ гэж тээ Ярил да Яг гэдэг нь настаа юм байна шүү дээ Залуу байсан шүү дээ ямар мат ярил да Яг сэтгэл хөдлөлтөө Ярил да Миний цөрөө юу тийм ээ Илчих юм уу Илчээ Илчгөө тэгээ миний цөрөө юу Мэчи, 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 мэчи. Аа, ойлголоо. Хоёр ясын уулан дээр зодлож ирсэн юм уу? Юу? Оо, бүр талбилаа нэмэрг болчихлоо. Юу яриад? Хөөс. Сониос ингэ цоороо чи хатгалагдаад үлдчихсэн юм байлээ шүү дээ. Аа. Юу гэсэн үг вэ? Өглөө гэрээс авт хамт гарсан чинь мэчи чинь байжсэн их чихэн галтсан шүү дээ. Яаж юу гэсэн үг юм? Яг ч нэг ойгоо явахгүй даа. Мачи, мачи, мачиг явуулсан чинь гай болоод юм нэг агуу тарцсан байл да. Нөгөө мачи чи халтар орчихгүй тийш. Та амын олохгүй гарахгүй шүнжингээ тэр дотор иргэдэд. Мачи, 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 мачи зүгт мачи гэж гараад. Та бажааш. Тавс юм атал. Тэгэл хотондоо бүгдээрээ цуглаал. Иклээ тоглол бигээ бийлээл. 80 настай буурлаас 8 настай балчир хөтл бийлгээ хийдэ. Тэгээд устур цагаан салтай өгч чинь бүгдээрээ цогцолч хаад. Алтаа магтаалаа үүр цатал магтаа шүү дээ. Ямар вэ? Алтаа магтаалж. Хоёо. Сайхан шүү. Хөөш. Нэг иймэрхүү сонсогдноод. Сах яг. Thank you.
Тэгэл авдаг төвшөөрэ татсан да. Тэгэлдэ. Гүчи наадхаас ирэх гэж намайг сайн наруулж гадаг байж. Гүч амар эвгүй унтаад байгаа хайгадах юм биш үү? Чи хэж яагаад нэг өдөр өөрөө авах юм бэ дөө? Катерин опен ий окей. Яа. Окей, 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 окей. Зүгээр бич уух мэд мэдхэр юм биш үү? Яста гоё юм аа. Сайхан байна. Монголд очиж байгаа ахнарынхаа нүхээр бүгднгээр нь явж үзсэн аа. Нэр нь бас Монгол орноо тойроод үлдсэн дэр шүү. Харин тэгтээ ч би одоо буцгаж хол байна дөө. Дөнгөж нэгдүгээр курс гэдэг ч одоо. Дахиад 3 жил байна шүү дээ. Гэрээ санаж шүү. Нутаг хавли. Дүүн Улаанбаатар хотынх уу? Өө нутаггүй юм байна. Юу ярьж байгаа юм бэ? Би чинь Улаанбаатар хотын унгуу хөт шүү. Манай Улаанбаатар ч ярих юмтай сайхан болчихо. За юу ярих вэ? Төгжрөл ярих уу яах вэ? Утаа өнөөр ярих. Аа. Эргөө мада чи дугаараа бичихгүй байсан. Тэгээд сандраа битсэн бол даашаа унцсан байх. Юу ч үгүй. Сайхан байх. Үнийг хайж байгаа. Йоо, баярлалаа ахнараа. Ямар гоё юм бэ? Яг хотод байгаа шиг санагдлаа шүү дээ. Йоо. Хей. Улаанбаатарын үдс гоё шүү те. Үдс гиснээс нөгөө хүүхдийн зуун шүү дээ те. Хүүхдийн зуун чинь битүү гэрэлтүүлгийгээд гэрэлт годон гэдээ ямар гоё годомжтой болсон юм бэ? Гэрэлтс та нэг гэрлэрүү залгаадаг. Чи ямар ядаргаатай байна шүү. Буруу хөөгтө гэрбэлтэй болсон тустай гарцсан. Ийм сайхан юм ярьж битээ таслахгүй. Энэс эн катрин яг амсуул яаж чи оо таг мартцсан биз үү хурц үйдэ за хаврын юм ёсч зүгүр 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 яхаа зүгүр угаалгын машин хийж байгаа юм сэгсэрд байл чи наа чи гүлгээ заанаад минь ажил нэмэгдсэн нутаг ялсан чи сайхан болоо явчлаа шин чи байг зовж яхаар юу бодсон дээрээ үр аччин чагунц чи хүлээж байгаа ш таахан таныг бодохоор бүр өрөвдөд хизээ буцах гэдэг юм би ёо нотог хизээ буцах уу гэж ахаасаа битгий асуу нуурлаад хурчсан нэлмэс задарчих гээд байдгий нуугдаад бүгчсэн гоник задарчих гээд байдгий өөр шинийн цагаар өвгүй ладуу шигэлгээ гэлцдгий өөр ачаа өрхөөд ирчихсэн ахна нисэх нь холгүйл тогтлоо нутг хизээ буцах уу гэж ахаасаа битгий асуу. Нутгта хизээ очсон бэ гэж ахаасаа харин асуу. Шүншгтээ цагаан улаа саяхан торч холирсан. Шүтэндээ татгалт хичээд өгсөж хэд билээ гэсэн. Шүн болхон ахын нутгтаа очсон үү. Нутг хизээ буцах уу гэж гэж надад сүтгэс. Гэрлээ. Йой. Ташгүтэ. Йой. За. Ой, спикер дэр тавьж байгаа. За. Байна уу? Баяр магнат яри. Би байна. Өө чи одоо ямар ядаргаатай юм бэ хөөш? Би ардаа амьдралтай нөхөр сүдэртэй үр хөөгддтэй хүн хин чамтай суун гээд байгаа. Би чамайг танихчгүй чи хин ихөө. За эргээ залгая. Би ч суус. Гэрлээтэй хизээ суух байж надаас битгий асуу. Шүн нуур нуур та тоглосон юм ба тоглосон юм. Тийм байлгүй те. Ахыгаа яах гэ дуудаа. Ойр дуулдсангүй бид сайхан ярьд суудцгаая. Сайхан байж шүү дээ. Гэрлээтэй хизээ суух вэ гэж надаас битгий асуу. Шүн улгам би гэрлээгэнд очиж зүудэлтий. Аа янз шүлэгтэй боллоо да хараа. Мука.
ингээд сууж ил ач хүч ороод ирвэл сайхнаа. Энэ тухай битгий яриа минь их. Ахын дэр бидний чинь санаа битгэнсэн. Өвөө. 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 Чи дуурай даа. Өвөө. Айтлахын дуурдаг агүй энэ ч юм. Өвөө. Бавай. Алгаши хараа. Өвөө. Ачин нэрлээ өвөө. Яаж байгаа бэ? Ирж байгаа ба. Мен да болов уу? Миний хүч яаж яваад өрөд ирдэж? Ахнаар харин туссан юм аа уу? Та нар хүний зүрх хахад үнч юу яа? Тэр яах вэ? Та нар нэг гэрлийг авчирч миний зүрхийг хаагаач. Эй чавсан сан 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 хичээл өмдөнгөө сан өвөө хүн онц төгссөн болоо та минийх өвөө яг ажиллаа хийгээд ажилла имэн сан уу имэн сан сан за нарааны харагыг өвөө мукаха Чичи яваад ирээ. Хэ огомба. Хайн хоч байгаг шиг. Миндамо. Миндамо. Таны нэг гэрлийг 3 хүүхдтэй навчир намайг нэг алаач. Тихийса. Хилж ярих на яа тэнд. Хэ огомба. Энэхэн хөвгүүдэн туслаад ээ. Намагши байжээ байжээ. Сүрприз гинүү шиприз гэд юм барна гэд. Тэгээд одоо боллоо ирээ гэд дуудлаа үгэмнэ. Шинийхээ явуулсан мөнгийг цуглуулаад. Энэхэн хөвгүүнээ энэ хургуулд нь хурхаар боловш. Америкт сурах хэрэггүй. За болж. Одоо энд байж юу гэх вэ? Шамайган яваас. Ньотага оршна овгамна Уряд Курахт нуунаса Овгам баван ажил дуслаа Нутхийн зүг жолоозлий Явхамна